За ингээд ирэх мэд үзүүлэгчтэй Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны залуучдын жишээг тамирч дэлхийн 20-р үндэсний даатгалд оролцсон тогтолцоос би таавханда өргөж байгаа. За энэ бол Орсын холбооноос юм Казан хотноо 7 сарын 7-наас 17-ны хооронд болсон шилэг тогтолцоо байгаа. За би таавханд үргэлжлүүлэн би хэсгийн тогтолцоо өргөж байгаа. Энэ удаад Монголын шиг тамирчид Японы хүчрэг багийн эсрэг тоглож байгаа. Аст ТВ-ийнхаа 2-р тогтолцоо тоглож байгаа нь энэ байгаа. За манай би хэсэгт бол ерөөхдөө Астын 2 баг байсан. Дэлхийн болоод Японы шиг тамирч байсан. За Японы багийн тамирчид үзүүлж байна. За Японы багийн тамирчтай сая олоо яг харагдаж байгаа. 6 тамирч, 5 тамирч нь бол яг үндэснийхэн Японы улсын үндэсний шигшээ өгт байдаг. За тэгэхэд бас нэг легоно тамирчтай байгаа. Гэхдээ тэр нь бол тэгтээ бас мөн Японы нэртэ Хирияма гэдэг Японы нэртэ тоглогч нар бол хэлсэн. За ингээд манай бүрэлдэхүүнд Азуэр, Цэрэнбаатар, Билгүн, Сэргэлэн, Санчир гэсэн тавд бол гарааны тавд илгээж байгаа. За энэ бол Японы шиг тамирчтай бас мөн бас нэлээд нуруулаг тамирчдыг бол илгээсэн байгаа. Тэрдэн дээр тэдний 6 дугаартай Навко Уто гэдэг тоглогч бол үнэхээр шилдэг тоглолтой. Уто-гийн хувьд хэм бол шигшээ багийнхан бас шилдэг залуу тоглогчд энийг Сакураята бас нэг сэлгээгээр гарч ирдэг бас үнэн тоглогч тэнэг байгаа. Азуур төгсөн, Азуур шидсэн, за баг зэргийн Арцит Санчир аваад нэмсэн дахиад оновчгүй хурдан тоглох Японы шиг дотоод энэ бол ингээл машинд ороод ирд юм билий. Буцах гараанда хийж амжиачгүй дотолчдаг. Шийдэнд ороос гаргана. Одоо би Санчир хоошоо хурдан. Лефтний хаалгадаг хүмүүс бол тэргүүн сайн мэдгүй ах. Ингээд Цэрэнбаатар Азуур наслаан дээр Санчир шидсэн оновчтой болсон. За энэний үргэлжлэл бол тэр доор мөрөөдлийн маа гэж ерхий сайд Хокатри мат болд ивэл доо Монгол орон дээр явагдсан. Өмнөсөн жил бид нэг байгаас энэ жилийн дэсэл дээр бид өсвөрийн хүүхдүүд маань бас бид нэр Филип Америкт бас тоглосон. За саяны дотлого болсон. Үнэхээр Азуур багаас сэргээсэн гайхалтай 3 оноо дотлогоосон. Болдог тийм хэмжээнд бол анх удаа оролцоод бол маш сайн анхныхаа ялтыг байгуулсан. Сайн тоглож оролцоод ирсэн. За дараа дараагийн жил бол үнэхээр сайн оролцох байх. Ингээд Санчирын дотлогоо оноочтой болсон. За түрүү яг ингээд билгүүн бас яг аваад хийчих. Яг л ингэж сулардаг. Но гүүлтэй шилжилт явуухаар төв ашиглал төвөө дарддгөө тэгээ яг нэгээр ингээ хийждэг. Саяныг шийдэнд орсон гарсан хувилбарын давуу тал энэ байгаа. За ингээ 8 секунд байна. Азуур төгсөн. Азуур хэрэгтэй байд 3-аас хийсэн. 64 65. За Азуур ингээл хоёрч дараалсан 3-аас энэ 5 минуттай байгаа. Үнэхээр хэрэгтэй байд үнэхээр багийн спорт багаар ажиллах дээр бол Монголд бол Азуур шиг одоо хэрэгтэй тоглолчтой тоглоом дээр ингээд дөрөв жудаа тавталсан. Ингээд 82-ийн 16 самбарынхаа нэгийг авсан дахиад Уто. За Уто бол яг ийм дээ өнөхөр гаргав юм билээ. Хоёр үл дээр нэг Америкс тэгтэй. Тэг ингээд ямар ч алдаа мадаггүй. Бүүр ингээд за сэрглээ. За одоо нөгөө ханнаас Азуурийг гаргаж ирсэн. Одоо яг 3-ын ханнаас өрж байгаад. За тэр 3-аас ингээд сүлгэр. Тэг ард нь комбинац яваад байсан. Тэнгүүд харагшаа хараад байсан. За энэ ингээд шидсэн ингээд эстоны. Яг эгзэгтэй үед 70-67 болоод Японы багийн үлдсэн минутын хамлтыг авсан. Тэгээ Японы баг минутын амлалтыг аваад. За ингээд 1 минут 25 секундт байгаа. 70-67 хэрсэл тогшин оны хэр зүрхсэн. Том алдаа гарна. Одоо энэ чинь яг наад хам дээр хаш зогсож байгаа. Дэлгэрний юм дээр гэсэн. А Санчир энэ дээр ингээд авчихсан. Алдсан. За ингээд удаан шүү. Шиддэг нөгөө 13 шидсэн оновчтой болсон. 70-70 тэнцэтэн. За энэ дээр ингээд өстой. Минут гол харалтал 3 оноо хийсэн дээ ингээд бас. За ингээд айл ихэлсэн. Ингээд яаж ингээд тэр комбинац яг ийм комбинац юм ардаас хийж байгаа. Тэр гараад ирсэн. Дэлгэр нэм амжилттай хамгаалж чадсан. За энэ орсон. Энэ өнөрдөө сэргэлэнгийн хүн очиод 5 номер дээр засаад өндөр төв рүү гараад ирж байгаа. Тэр өнөрдөө юм харж утсан юм ихээр. Тэгээ даавуула шидтсэн. За энэ одоо Монголын хүмүүсэн. За ингээд Санчирыг барьж байгаа л нэг л давтлуулъя гэсэн. Эргээд айлт нэг давтлах байгаа. Айлт давтлах боломж байгаа. 30 секунд үлдсэн. За ингээд одоо эргээд цаг ерөөсөө өгөөд хэрэггүйгээл давталчихсан. 70-70 давтгаар шидсэн. Санчир байгаа. Тэгээ нэмэлт цаг сунгуулт хийгээл. Одоо энэ дээрээс 10 Цэрэнбаатарыг дээр заслаа тавьсан. 6 5. За ингээд Цэрэнбаатар заслаа тавьвал Санчир шидсэн 3-аас орсон гэдэг. 1.2 секунд үлдээ. Цаана. За цаана. Японы шигшээ хөгд. Японы шигшээ хөгд бол ямар нэг минутын амралтын хугацаа авахгүй. Уутад өгсөн. Уутаа бас нэлээд бас туршилтай ингээд хүний биендээ ойлгож шидэх гэж үзсэн. Ингээд 75-72 ярсад энхүү Монголын шигшээг Японы шигшээг энхүү Казан өнөрсөд наадамд энэ буулга авсан энэ байна. Санчир шидэлтийг арж байна. Сэрэг Цэрэнбаатар заслаан тавьсан Санчир эцсийн мөчөд ингэж шидсэн юм аа. Тэгээд ингэж ялтыгаа муу юм анаа он 3 4 5 баг хэлсэн эцсийн эцэд нь бол хийсэн. Тэгээд ямар ч байсан Монгол хүн дэлхийн том өнөрсөд дэлхийн 166 орноос 24 эрэгтэй залуучдын шигшээгээр оруулсан Монголын баг тамирчид маань ингэж Японы багийг дэлхийн том наадам дээр ингэж залуучдын шигшээгээр маань хожиж байгаа. Тэгээд манай Монголын шигшээг маань бол
одоо бол Аз хүмүүсийг бол хожих бүрэн сэтгэхүйтээр байгаа. Тэгэл одоо бол хош хоштой бид нар бол үнэхээр дэлхийн том амжилт Аазтаа бол үнэхээр том амжилт гэнэ. Аазаас ингээд дөрөвдүгээр байраа хэсгээсээ дөрөвдүгээр байраа шигшээ 16 Солонгосын баг Монголын баг хоёр шигшээ 16 шалгарсан. За тэгээд доошоогоо бол Хятадын баг Япон, Филиппин, Сир, Оман. За тэгээд Арабын нэгдсэн Эмират улс бүгд доошо явсан. Тэгээд Азийн нэгдлийг Солонгос, Монгол хоёр нэгдсэн. Тэгээд дараагийн нэгдлийнхаа наадам Монголч. За энэ байх нөгөө төрүүний довтлого. За үнэхээр бас Монголчууд юм баа гэсэн эцсийн мөчөд бас бага аварсан шилдэг байсан даа. Зөв байвал ёстой, зөв байвал бүх юм харж үзтээ маа гэдэг энэ самбардаа хүртэл орчиж байгаа. За ингээд энэ хүн Монголын баг тамирчид хоёр дахь хожлоо Японы шиг болгож авсан юм байна аа.